бүхний амгалан айлтгая. За, уламжлалсараа гэрийнхаа даалгаврыг шалгая. Та бүхэн гэрийнхаа даалгаврыг үнэн зөв хийж чад хүлээж байгаа гэдэгт итгэж байна. За, хараарай. Бусдыг илэглэхээс вэн эмүнэ öbür yen биеийг шинж. За, орчин цагийн дуудлагаар бол бусдыг илэглэхээс өмнө өөрийнхөө биеийг шинж гэсэн ийм өгүүлбэр байна. За, энд голондод энэ бэн yen гэсэн энэ нийлцгийг бол энэ нийлэмжийг сайн анхаарах хэрэгтэй. Илэглэх эсэ гэдгийг бол яаж ütсэн байна? Илэглэх эсэ гэдэг бол энэ эцэ гэдэг заахын ялгал нь энэ байна. Энэ ерөнхийлөн хамаатуулахын урт э бол энэ бэм байна. За, өмнө гэдгийг эмүнэ гэж бичдэг. За, энэ öbür өөрөө гэдэг өөрийн биеийн төлөөний өөрийг заадаг төлөөний үг өөрөө гэдэг үгийн үндэс бол монгол бичгээр öbür гэж бичдэг. За, энийг сайн харж яваарай. Мөн үүнтэй төстэй хэд хэдэн үг байгаа. Түүнийг одоо тайлбарлаж өгье. öbür yen гэж өөрийнхөө гэдгийг ингэж бичнэ. өөрийнхөө. За, энд өөр гэдэг нь бол энэ байна. Ин гэдэг харьяалахын ялгал нь энэ байна. Энэ ерөнхийлөн хамаатуулахын урт өө. Энэ хэ бол зөвхөн жиргээр гарч ирж байгаа учраас бичихгүй. Тэрийг бас сайн анхаараарай. За, би гэдэг маань эгчгээр төгсөн учраас заахын ялгал бол энэ яг эвгүүлчээр эхэлсэн энэ дагаврыг залах ёстой. Шинж. Бусдыг илэглэхээс өмнө өөрийнхөө биеийг шинж. За, энэ маань бас их бодууштай сургаалтай үг байна. Ер нь монгол хүмүүс бие мэдвэл хүн бэлчээрээ мэдвэл мал гэдэг. Ер нь өөрийгөө шүүмжилтэй хандахыг сургасан ийм сургаал манай ардын сургууль хүмүүс тун олон байдаг. За, 7 гаригийн нэрийг бичиж иргэсэн. Нөгөө гэрийн даалгавар бол за, энэ долуугаан гариг гэдгийг гараг гэж бичдэг. Эрийн дараа и бичихгүй шүү. Үнийг сайн анхаарч яваарай. Шинэ үсгээр кирилл үсгээр бид итэй бичдэг. Монгол бичигт бол энэ гариг гэдэг бол монгол үг биш. Эрт цагт монгол хэл санскрит хэлнээс орж ирсэн үг. За, санскрит хэл гэдгийг та бүхэн мэдэж байгаа ч эртний эндхийн судрын хэл. Санскритээр гараха гэдэг үг байгаа юм. Эрийн дараага аата байдаг. Тэгээд монгол бичгээр мөн тэр уламжлалыг барьж гараг гэж бичдэг. Эрийн дараа аата бичдэг. Энд и бичихгүй гэдгийг сайн анхаарч яваарай. Гаригийн нэрс. За, энэ 7 гаригийн нэр бол төвд үг учраас тэр төвд ихийг барьж бичдэг. Дава, дава. Мек, мар, лав гэдгийг үүний энэ ха гэдэг аваа бичиж байхдаа бид бичсэн. Та бүхэн сайн бичиж чаддаг болсон байх учиртай. Лагва, пүрв. Пианер гэдгийн фэг. Эндээ ийм задгай. Б үсэг бичээд энд нь ийм задгай биччихвэл П болно. Тэгээ пүрвүү гэж бичнэ. Баасан гэдгийг бассан гэж бичээд баасан гэж дуудана. Энэ бас л тэр төвд ихийг барьж ингэж бичдэг юм аа. За, бимба гэж ингэж бичнэ. За, дава, мегмар, лав, пүрв, баасан, бимб. За, ингээд өөрсдийнхөө бичсэн 7 гаригийнхаа нэрийг бичснээгээ сайн засч яваад одоо үүнээс хойш бол гэрийнхаа даалгавар хийхэд өмнө нь гаригийг бичиж байж болох нь байна. Тэгээд нэг бичиж ингэж сурсан үгээл бол биш сурсан үгийг ахаад хизээч алддаггүй хаанч гарсан түүнийгээ таньдаг л болох хэрэгтэй. Хамгийн гол нь ер нь ном уншиж байхдаа ч гэсэн за, өмнө гэдгийг эмүнэ гэж бичдэг юм байна шүү гэдэл уншчихвал түүнийгээ хэд дахин хуулж бичээд тэр үгийгээ хизээч ахаад бичгэд бол алддаггүй байх ёстой. Тэгж нүдэлж байж л монгол үгийг зөв бичдэг болно, сайн уншдаг болно, сайн бичдэг болно. Тэрийг энэ цаг ямагт анхаарч байх хэрэгтэй. За, нөгөө гэрийн даалгаврын бас нэг хэсэг нь бол
Ааваасаа ааваараа аав тайгаа гэсэн ийм гурван үгийг бас бичгийг анхаараад ирээрэй гэсэн. За энэ гурвыг бичхийн өмнө би энэ үгийг бас нэг тайлбарлана гэж сая хэлсэн. Мартаж байна. Одоо энийг тайлбарлаад өгье. Үүнтэй төстэй бичлэгтэй хэдэн үгнүүд байдаг. Тэрийг бас сайн анхаар тогтоож авах нь зүйтэй юм аа. За энд биччихье. Энийг сайн анхаарч бичиж яваарай. За энэ бол өөрийгөө гэдэг үгийн үндэс. Гэтэл үүний доор орхицтой бичвэл өврөө гэж бичвэл өөр ондоо гэдэг үгийн өөр болно. Өөр ондоо. Ондоо гэсэн утгатай үг болно. Өврөө гэж бичвэл үүний доор. Мөн үүнийг өгөөрэй гэж бас бичдэг. Энэ хоёр бол ижилхэн гэж мэдэх хэрэгтэй. Өгөөрэй. Тэгэхээр өгөөрэй гэж бичвэл өөр ондоо гэсэн үг. Үүний доорх энэ орхиц ээг хасчихвал өөрийгөө гэдэг өөрийн төлөөний үг. Энийг сайн анхаарч яваарай. За үүнтэй мөн ижилхэн төстэй бичлэг үхий. Бас хоёр үгийг сайн мэдэж авах хэрэгтэй. За бичээд аваарай. Бүр. Нэг нь бүр. Энэ бүр. Бүр гэдэг нь дээлийн өвөр. Бүр бичиж яваарай. Бүр энэ бол дээлийн өвөр. Энэ бүр гэдэг нь ар өврийн өвөр. Уулын өвөр гэдэг шиг өвөр. Энэ бол дээлийн өвөр. Бүр гэдэг нь дээлийн өвөр. Энэ бол ар өврийн өвөр. Дээлийн өвөр гэвэл дэбэл үн бүр гэж бичнэ. Гэтэл өвөр хангай гэвэл бүр хангай гэж бичнэ. За энэ гурвыг бол сая сайн тайлбарсан бичиж авсан байх. Энэ өгөөрэй гэдэг бол ижилхэн утгатай үг. Заримдаа ингэж биш ийм жүжиглэг тохиолдолд хоёулаа өөр ондоо гэсэн үг. Энэ нь бол нэгдүгээр өөрийг заасан төлөөний үг. Өөрийн гэдгийн өвөр гэж бичнэ. За энийг бол сайн анхаарч тэмдэглэж яваарай. За бид одоо энэ гурван үгээ бичье. За ааваасаа аав гэдгээ хэлээд бичье. Аав ац ван ааваасаа ааваараа абу бэр иен аавтайгаа абу тай ван. За энд бас анхаарах зүйл бий. Энэ дарахын ялгал ерөнхийлөн хамаатуулахын нөхцөл хоёрыг ингэж бичгээс тусад нь бичгээс гадна мөн товчлон нийлүүлж бичдэг хэлбэртэй. Тэр хэлбэрийг сайн тогтоож яваарай. Ацгаан эцгэн гэсэн хэлбэртэй. Ацгаан эцгэн гэсэн хэлбэртэй. Эр үгэнд энэ ацгааныг бичнэ, эм үгэнд эцгэн гэсэн дагаврыг бичнэ. Тэгэхээр ааваасаа гэдгийг абу ач ван гэж бичгээс гадна абу ацгаан гэж үүнийг бичиж болно. Энэ хоёрыг
товчлсон энэ хэлбэрийг ингээд абуу ацхан гэж бичвэл бас ааваасаа гэсэн үг болно. За энэ хоёрыг бол товчлон нийлүүлж бичдэг хэлбэр бол байдгүй. Харин энэ абуу Тайван гэдгийн оронд бас Тайган Тиген гэж хаяа бичих нь тохиолддог. Тайган Тиген гэж бичих нь. Тай Тиген. Тайган Тиген гэж. Абуу Тайван гэхээс гадна абуу Тайган гэж бичиж болно. Энэ хоёр хэлбэрийг нийлүүлэн товчилсон энэ хэлбэрийг бас бичиж болно. За энэ нь бол эм үгэнд бичтэн мэдээж хэрэг. Энэ мөн ялгалгүй. Энэ чинь ирэмээр үгэндэл бичдэг хосолсон хоёр нөхцлүүд байгаа шүү дээ. Ер нь бүх дагвар нөхцлүүд бол эр эм үгэнд залгадаг хоёр хэлбэртэй эсвэл ганцхан хэлбэртэй өмнөх үгийн нэрээр нь тэр ихшгийг ялгаж уншдаг ийм л нөхцөл байдаг. Ер нь Монгол бичигт бол үгэнд залгадаг дагвар нөхцөл бол олон хувилбар байдаггүй. Тогтчихсон хэвтэй цөөн нөхцлүүд байдаг. За эндээс гадна абуу Тайган гэсэн ийм хэлбэрээс гадна хамтрахын тийн ялгалын Монгол үгчигт луга лүгэ гэдэг дагвар байгаа. Луга лүгэ гэдэг дагвар байгаа. Түүнтэй бичиж болно. Тухайлбал аавтагаа гэдгийг за энд багтаагаад бичиж абуу луга бан заман гიშгээр төгссөн учраас ялгаалгүй бан гэдгийг залгана. Тэгэхээр аавтагаа гэдгийг бас абуу луга ван гэж бичиж болно. Тэгэхээр аавтагаа гэдэг энэ үгийг гурван янзаар бичиж болох нь сайн анхаарч тэмдэглэж яваарай. Абуу луга ван гэж нэг бичиж болно. Абуу Тайван гэж бичиж болно. Бас абуу Тайган гэж бичиж болно. За ингээд сайн тэмдэглэж явсныгаа самбартай бичсэнтэй ахиж сайн тулгаж нягтлж яв. Ер нь алдаатай бичлэгтэй зүйлийг бас сурч болохгүй. Бичсэн зүйлсийнхаа алдаа мадгыг бол ямар нягтлж эхнээс нь зөв сурах нь чухал байна. За бидний тэн ялгалынхаа нөхцлүүдийг үзлээ. Ерөнхийдөө хамаатуулахын давхар залгадаг хэлбэрүүдийг үзлээ. Тэгэхээр өөрсдийнхөө энэ мэддэг бичиж чаддаг болсон тэр л бүх нэр үгнүүдээ энэ дагваруудаа залгаж өөрснөө үг холбож бичиж ийм дасгалыг бол байнга хийж байх юм бол та бүхэн бичгийн чинь хэв засарна, бас хурдан, дөрвөн зөв сайн бичдэг болох юм аа. За сүүлийн тэр хэдэн дагварыг өөрөөр хэлбэл сүүлийн 3 ааса, аара,
тайга гэсэн энэ хэлбэрүүдийг бас ахаад нэг тодтогоод бичээд өгье. Бичээд аваарай. Энэ бол өмнөх хичээлээс үлдсэн ааса. За 4 байж болно тийм үү? За энэ бол гарахын тялгал бол ганцхан нөхцөлтэй. Аца, ача юм уу эч гэсэн үүн дээрээ л бэн залгачихна. Ийм л хэлбэртэй. За үүнийг харин нийлүүлээд товчлоод бичдэг хэлбэр нь бол сая ч юм бичүүллээ. Ацгаан эцгэн гэсэн ийм хэлбэртэй. Ара өргөн бол Монгол бичгийн үйлдэхийн тялгал бээр ер гэсэн ийм л хоёр хэлбэртэй. Хоёулаа гүйгүүлэгчээр төгссөн учраас үүний хойно бол ерөнхийдөө хамаатуулахын и ихшгээр эхэлсэн ия юм уу иен гэсэн нөхцөлийг залгах ёстой. Ийм хэлбэртэй байна. За тайга гэсэн энэ хэлбэрийг бол тай ван гэсэн хэлбэр байж болно. Мөн луга лугэ хоёулаа бас бэн луга Тайван, Лугаван, Лугэ, Вэн гэсэн ийм хэлбэрүүдтэй байж болно. За үүний нийлүүлээ товчилж бичдэг хэлбэр нь бол Тайгаан, Тигэн гэсэн хэлбэр байна гэдгийг бол сая бичүүлсэн. Тайгаан Тигэн гэсэн ийм хэлбэртэй. За ингээд тийм ялгалын нөхцөлийн дараа ерөнхийлөн хамаатуулахын нөхцөлийг яаж залгадаг? Түүний зарим хэлбэрүүдийг энэ хоёр хэлбэрүүдийн нийлүүлсэн товчилсан ямар хэлбэрүүд байдгийг бол энэ хоёр хичээлээр бол үзэж дууслаа. Энэ бол бас чухал юм байгаа юм. Энэ зөв бичих төрлийн чухал үг холбоход бол тийм ялгал зайлшгүй нөхцөлд хэрэгтэй байдаг болохоор энийг бол зөв дагуул сурах нь чухал шүү. За өнөөдөр олон тооны зарим нөхцөлийг үзье. За та бүхнийг одоо ном өөрсдөө бол олон ном уншиж байгаа. Түүнд чинь бол юуны өмнө нугууд нөгөөд гэдэг нөгөөд ууд гэсэн ийм гурван нөхцөл бол элбэг тохиолдож байгаа. Нөгөөд. За энийг яг байгаагаар нь бичвэл гу дэ. Энэ нь гу дэ. За энэ өмнөх үг нь эр өгөөл ууд, юм өгөөл үүд гэж дуудах ёстой. За энэ хоёрыг сайн тэмдэглээд бичээд аваарай. За энд нөгөөд гэдэг олон тооны нөхцөлийн энд үүгийн шилбийг бол хийдэггүй. Яагаад гэвэл өмнөх үгтэй нь хамт дууддаг учраас үүний эхний үеийг үгийн дунд орсон үеэр бодож энд шилб хийдэггүй. Тэрийг бас нэг анхаарч явах хэрэгтэй. За нөгөөд нөхцөлийг бага инклиг болон ихшгээр төгссөн үгэнд залгана. Бага инклиг гэдэг маань хэлний үзүүрийн энэ буюу сүүлийн шүү дээ. Үгийн адаг тохиолдож байгаа сүүлийн болон
Игшгээр төгссөн үгэнд үгийн эр эмийг баримтаж залгана. Эр үг байвал нугууд, эм үг байвал нөгүүдийг залгана. За жишээлбэл үйлдвэрүүд, сургуулиуд гэж бичье. Үйлдвэрүүд, сургуулиуд. За та бүхэн бичээрэй бас. Үйлдвэр гэж яаж бичих вүлээ? Үйлдвэр. Үүлээ үүри. Үйлдвэр боллоо. За үйлдвэр гэж юугаар төгссөн байна уу? И ихшгээр төгссөн байна. За тэгэхээр зэрэг ихшгээр төгссөн үгүүд нугууд нөгүүдийг залгадаг. Энэ маань им үг учраас нөгүүдийг залгахнаа. Үйлдвэр нөгүүд гэвэл үйлдвэрүүд гэсэн үг болж байна. Сургуулиуд гэж үчи. Сургуулиуд. Сургууль эр үг учраас ихшгээр төгссөн эр үг учраас нугуудыг залгах ёстой. Сургууль нугууд, үйлдвэр нөгүүд, үйлдвэр нөгүүд, сургуулийн нугууд, үйлдвэрүүд, сургуулиуд гэсэн үг болж байна. За, номууд гэж бичье. Ном гийгүүлэгчээр төгссөн байна. За энэ уудуудыг бид сая хэлээгүй. Энэ хоёрыг тайлбарлаад орчихлоо. Энэ уудуудыг бага ангилгаас бусад гийгүүлэгчээр төгссөн үгэнд залгана. Бага ангилгаас бусад гийгүүлэгчээр төгссөн үгэнд залгана. Тэмдэглэж яваарай. Бага ангилгаас бусад гийгүүлэгчээр төгссөн үгэнд залгана. Бага ангилэг гэдэг маань хэлний үзүүрийн энэ уу сүүл энэ шүү дээ. За тэгэхээр зэрэг ном гэдэг үг бол энэ төгсгөл гийгүүлэгчээр төгссөн байна. Энэ эм бол бага ангилэг уу хэлний үзүүрийн энэ биш эм гийгүүлэгч байна. Тийм учраас үүнийг залгах ёстой. Номууд. Номууд. За энэ бол номууд гэсэн үг боллоо. Номууд. За гэрүүд гэж бичье. Гэрүүд. Гэрүүд. Гэр. Гэр гэдэг бол бас гийгүүлэгчээр төгссөн байна. Гийгүүлэгчтэй бага ангилгаас бусад гийгүүлэгчээр төгссөн учраас бас л үүдийг залгана. Гэрүүд. Гэрүүд. За түүнээс гадна олон тооны нар гэдэг дагавар байдаг. Нар. За өмнөх үгтэй хамт хүчдэг. Д эс чууд мөн чуул голчлон ярианы хэлэнд. За ийм нөхцлүүд байдаг. За энэ хоёрын бол хамт өмнө эднэрийг бол өмнөх үгтэй хамт хүчин ганцхан нарыг бол өмнөх үгнээс нь салангад өчнө. Энэ бол хүндрэлтний хамаатай нэрэнд тохиолддог. Гэвч үүнийг бол өмнөх үг нь эр үг байвал нар, эм үг байвал нэр гэж дуусчих ёстой. Гэвч ертөнц цагийн монгол хэлэнд өмнөх үг нь эм үг байсан ч одоо бид нар гэж дуудаж аншичхаад байгаа юм аа. Нар. За энийг бас сайн анхаарах хэрэгтэй. Олон тооны нар бол ийм дорой орхицгүй ийм л нар байдаг. Үүний дор орхиц хийчих юм бол нэр гэсэн үг болно.
Үүний эрийн ард сүүл хийчих юм бол Тэнгэрийн нар болчихно. Тэгэхээр тэрийг бол өмнөх бас хичээл дээр бид анхааруулж байсан сайн санаж байгаа баха. За жишээлбэл багш нар гэж үсэ л да. Эмч нарч гэдэг юм уу? За. Эмч нэр гэвэл ингэж бичнэ. Багш нар, эмч нар, багш нар. За энэ дээд дагаврыг бол уламжлалаар зөн үгэн залгадаг. За энэ ST2-ыг ялгалгүй. Энэ гэх мэтлэнгийн гүйгүүлчээр төгссөн үгэнд залгахад бол заримдаа төгсгөлийн дээр гүйгүүлэгч нь бол гээгддэг. Жишээлбэл нөхөр, баян гэдэг хоёр үгэндээ дэг залгавал энэ төгсгөлийн энэ хоёр гүйгүүлэгч нь гээгдээд нөхөд баяд гэж ингэж үчнэ. Энэ бол нөхөд. Энэ бол баян баяд. За нэцийг бас уламжлалаар цөөн үгэнд залгана. Бас зарим төгсгөлийн энээр төгссөн үг гэх мэтлэнгийн үгэн залгуул тэр юунд гээгддэг. Жишээлбэл күмэн гэдэг үгэнд энэ олон тооны эцгийг залгаад үзье. Күмэн гэдэг үгэнд энэ эцгийг залгахад юу болох вэ? Хүмү эс. Тэгээд ардын цагийн монгол хэлэнд бол энэ хүмүн гэдэг үгэнд эс залгаад үүссэн хүмүс гэдэг хүн гэдгийн олон тооны хэлбэрийн энэ үг бид уртаар дуудаж жаншчихсан. Тэгээ хүмүүс гэж хэлдэг болчихсон байна. За энэ бичснийг тэмдэглэж авсантайгаа тулгаад нэг сайн нэгтлээд ав.
бичсэн өгүүлбэрүүдээс жишээ 2 өгүүлбэрэнд залгаж бичье. Олон тооны шууд нөхцөлийг залгасан жишээ бичье. За баг гэдэг үгэнд баг багчууд зааман ялгалгүй багчуул гэж бичвэл яаж бичих вэ? Бага чууд багчуул гэвэл мөн ялгалгүй бага чууд багчуул. За залуу гэдэг үгэн залгаад үзье. Залуу. За залуучууд гэж бичье тэгвэл залуучууд. Эмэгтэй гэж бичье. Эмэгтэй. За эмэгтэйчүүд гэж бичье. Эмэгтэй. За одоо энэ төгсгөлийн яг ийгүүлэгч үгийн дунд хос гişгийн хэлбэрт оруулна. Тэгэхээр 2 урт шил болно. Тэгээд эмэгтэйчүүд. Энд 2 урт шид байна шүү. Эмэгтэйчүүд гэвэл мөн ялгалгүй. Үүний дор энэ чүүд гэдгийг залгахаар эмэгтэйчүүд. Залуучууд гэвэл залгуучууд гэдэг энийгээ залгахад залуучууд болно. За олон тооны нөхцөлийн тухайд бол ийм байна. За гол нь бол олон тооны нөхцлөд зөв дагуулж бичихийн тухайд тэр эхлээд бид саяын хэлсэн тэр нугууд, ууд нөхцөлийг л бас сайн анхаарах хэрэгтэй. Тэр нугууд нөхцөлийг бол бага энхлэг буюу ихшгээр төгссөн үгийн ирээмийг баримтад залгадаг. Уудыг бага энхлэгээс бусад ийгүүлэгчээр төгссөн үгэн залгадаг гэдэг тэр дүрмийг л сайн санаж байгаарай. За гэрийн даалгавраа өхийн өмнө энд би гэдэг үгийг тийм ялгалж өгье. Тэгээд үнтэй холбогдсон даалгавар өгөх юм аа. За би тэгээд харьяалахын ялгал миний над гэдгийг наддар гэж үчдэг. Над намайг гэдгийг намайг надаар надвэр надаас
надтай. надтай. над луга. За энэ намаа гэдгийг ийм хэлбэртэй бичнэ. Энэ маань анхаарч яваарай. Нам гэдэг язгуурдаар заахын тиядгалын энэ нөхцөлийг нийлүүлээд бичсэн хэлбэр байгаа юм шүү. Үүнийг намаа гэдэг энэ хэлбэрийг нийлүүлээд бичгээд ийм болж байгаа юм. Намаа гэж. Энэ бол нам гэдэг язгуур, энэ бол заахын тиядгалын нөхцөл. Үгэнд залгадаг заах тиядгалын нөхцөл. Миний гэдгийг минь надар над намайг надаар надавар над ац надас надтай над луга. За надтай гэдгийг над луга гэж бичиж болно. Хамтлагын диалогын энэ хоёр нөхцөл ийм хэлбэртэй байна. За үүнтэй жишээд гэрийнхаа даалгаварт чи энэ тэр гэсэн энэ гурван үгийг тийм ялгалаар ингэж хувиргаад ирээрэй. Өөрөөр хэлэх юм бол чи гэж хаал чи, чиний, чамд, чамайг, чамаар, чамаас, чамтай. Энэ, үүний, үүнд, үүнийг, үүгээр, үүнээс, үүнтэй. Тэр, түүний, түүнд, түүнийг, түүгээр, түүнээс, түүнтэй гэсэн ийм үгүүдийг ялгалж бичиж ирээрэй. За энэ бол зарим сурах хүчгнүүдээр бол бас байгаа. Өөрсдөө ч үзэж байгаа ном сурах хүчгнээс үзэж болно. Тэгээд энэ өнөөдрийн би гэдэг үгийг би тийм ялгалаар ялгалж бичсэн үүнтэй бас адилтгаж санаад өөрснөө бичээрэй. Нэгдүгээр даалгавар бол энэ байна. За хоёрдугаар даалгавар бол Сүхбаатарын талбай дээр байдаг Жанжин Сүхбаатарын маань хөшөөн дээр Сүхбаатарын хэлсэн үгийг монгол бичгээр их сайхан биччихсэн тавайлгаад сийлчихсэн байдаг. За түүнийг монгол бичгээр бичиж ир. За ер нь зарим хүн мэдээжийн хэрэг хөдөөний хүмүүс маань Сүхбаатарын талбай дээр очиж үнийг харж амжихгүй. Тийм учраас би үгийг хэлээд бичүүлчихъя. За бичээд аваарай. Бидний улс эв саналаа нэгтгэн бидний улс эв саналаа нэгтгэн нийт нэгэн хүчийг нийлүүлэн нэгэн зэргээр зориглон хөдөлгөөс үл хүрэх газаргүй бөгөөд мэдэхгүй чадахгүй хэмээх явдал огт үгүй болж Цэнгэлийн манлайг олж болохыг дан гагц бидний сэтгэлийн чин зориг мэдмээ. За үүгээр өнөөдрийн манай хичээл дуслаа. Номоос нотлогоо ирж судраас сурвалж олдог босоо заяат Монгол бичгийн удмын эзэн болоорой.